Don't note him. Just... Би завдлаа. Боёртой. Эй. Тийм арх гэлээр байна чи очих үү? Haa, mae'n nhw'n marchl ar ddod oed, ddysyn ni, oi. Mae'n oed mwy'r blir oed. Awesome. Yes. Mae'n unig marchl ar ddysyn ni. Dwi'n ddysyn ni'n hod. Mae'n edrygyr bag eich eich. Ie, yna mae'n gwyllig eich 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 Watch out! I'll be too strong. Yo yo. So great, so. We talk about it. Hey, let's be hey, let's. There's this. Watch out! Тэ шивэ төлөө. Зогсноо явсан аа. Аа явчих явчих дүнсүү орчлоо. Дүнсүүлээ орцсон. Орцсон орцсон. Та тэшээ гараа. Би цап боллоо. Үйд багийн зогч юм замтай. Ана кемтер чинь үү? Тий. Энэ байш. Watch out. Дуун олсон бихтэй байна. Хүн ирж байгаа юм. Барихгүй шүү чимээ. О, хүн цаашаа бооцсон. Уулаа. О, нүгүн нүх нуулаа. Нүх юм. О, нок нок. Хүүрээ. Тэргүүр баг яа чи? Би шухлаа. Окей, let's go. Тэр боо боо, шигра. Хэлс бач шууч. Тэр төв явлаа. Энэ цаана яа чи вэ? Тэр хүмүүс юу шүү? Энэ нисээ орчих уу? Өө хэрэггүй хэрэггүй. Бэш аш бэш гадаа нэг. Бүр цаана нэг. Бүү яаж юм бэ? Хорос хор амар бодд юм бэ? Сонсодгүй байж байгаа юм шиг. Рогой. Амар. Хэлээ орлоо. Help. Гэт сонсон. Манай өгс өгс. Арай хамт талын үе. Өгс өгс. Ямар кицээ бод юм бэ? Хана сонс бууж байгаа сонсох байж байгаа. Ток ног. Таймс. Талын дээр үгүй. Үйн шинэ гүр олчих жоо. Ямар гүр? Шинэ гүр, шинэ гүр. Но зүүнээр явдаг. Гай гай яа. Тэргээр нь тагтнаа яа. Наатлаа. Төрх юм уу? Плеер алдчихлаа шүү. Манай ганц ганц доор ирчихлээ. Watch out. Шинэ тас хийх шүү. Шинэ цогоо. Гурван к тайлаа.
Хэри хөдлөж чинь Тесла явах чинь өдөө. Анс шүтрик. Оо, хүрээ. Бүрний дор рецгсэн шүү байна чи. Тэр гүрээр тулж хэтэл. Би энийг харж байгаа заа. Хөрөлтөө. Mark the location. Гүр лаар бэ. Арпи яваад байна. Дош хончлоо ш. Дош хөтөш. Өөр өөр төрөд төр. Би бүн дош шоо наана. Хэрэггүй наш өөр төр. Юу вэ? Яаж гарт юм? Тэвгүрэ гарш. Торник нөхсөн. Торник нөх крин нөх. Утас нөх. Тэв нөх мөн тавс. Хоёр нөх. Үйн цаанаас бүний цаанаас бодчлаа нөх. Тэр тэгэ нөх. Өтөр өсмөг төрөд шүн. Тэр ганц оо болно одоо. Түр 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 хэд жаатай. Би барилээ. Амар. Фой. Энэ түр түр одоо уршаа гэсэн мэт хөтлөв. Түр түр хайч. Уршаа гэсэн мэт хөтлөв. Смок байгаа мó. Байгаа. За шичэд. Баруу чаа яцгийн сол байв. 2 2 ба 2. 2 3 ба. Өөр скот энэ төл. За, доогоор явбал наа чи сараасаа буудалж ирсэн шүү. Айгуу айгуу. Нүр. Бараа мартаад. Босоо. Ой. Амар. Би бэрэл. Гэл смок дөрөд. Барьж байгаа шүү нэ. Айфон аа нгой байж байна. Тон чина. Ота. Хаан хөдлөний бэлэг. Би цаатал. Лок. Йоо. Бай. Сэрэг чи бэрэндэ цаан төшө. Кото чи бэс мокс хоёрло. Ганц бэс мокс шүт. Йоо. Ку цаан ишин дэх сешн нэг. Тэдэс бодод биш үү? Кампус бодод. Цаатал өгсөн өгсөн. Миний нок нок. Миний нок. Миний нок. Түр барьж байгаа нэг нэг. Барьж байгаа нэг. За тус. А тус а тус. А тус а тус. Цаашаа гарла. Цаашаа гарла. Үй шиш мшиг. Үй шиш мшиг нэг орчих. Тэр гарла. Доныс хилээд байна. Доныс. Доныс хилээд шүү. Доныс. Гүн гараад хаа шууд алуу болчихсон. Жинт тийж үл. Би хот энийг. Сэлжээ өгсөн шүү. За. Я гоё би дараа дахиад хэлээд тань. Тэр бүр баг эсвэл. Watch out. Хойл хатаа. Яг дараа хэлээд таа. Цагийг хараад өгчсөн. Үйд нэг гоо. Watch out. Watch out. Энэ утны хойлсан хойлсан.
За цаа ч юм ба. Тэр хэч гэнэ. Маш хон байна. Би нэг л хөл ачих юм. Алдаа тэнэс нэг л хөл ачих шүү. Тэгэр очо бэр. Наач өгсөн өгсөн. Сайн их өгсөн шүү. Нэг гүйж юм да. Watch out. Гүр дээр байгаа юм тий. Тий, гүр дээр. Эрч ин. За үуч. Яван гоё ялц. Үй би офлайн харагдаад тах юм. Тийм байна. Тий. Оо, нэг нок. Гоё. Тэр тэгэхээр нэг яг ноксон зэр чинь байна. Тэгэхэд хоёр байна. Начаар онохгүй лээ. Хоёрын. Энэ доогоор миний юу болох толгоор нь амжиж олон та. Доор нэг сэтэт байгаа. Уулаа, нэг нок нок. Дос дос одоо доор ганц. Доор ч гурван юм шүү. Зөндөө байгаа юм шүү. Тэр. Доор олон багш шүү. Наач нуух дээр гарч. Доор нэг гүйж наач. Watch out. Яар тах шүү. Хой хой. Та нэг нок. Энд доо нок. Ана кондаш юм болоод. Юу мэл хийх юм бэ? Хоо лоо лоо. Нок нок. Нок юм уу? Миний нэг нок нок. Эний ярт том хаана үүд? Чи миний гарсан руу гарч очиж нөгөөдөл рүү. Хойл хоёрлоос нь бодож бай. Эний ят. Хариттай. Эмрак. Ачаа сайн очиж байгаа юм байна. Хата гац. Бас хэлж байгаа. Рохны нэг юм шүү. Ханагаал. Ой, сэлжин сэлжин. Яг энэ сэлжин сайн. Болж шүү. Watch out. Гүн яг дор. Цэч. Аа, харсан харсан энэ ард энэ. Watch out. Натруу гараад харагдана өвөрд өвөрд. Чи. Яа. Аа, үгүй л гэж.